Сайн барилжаачтай шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. 8 дугаар сарын 25-наас 8 дугаар сарын 29-ны хооронд маркет дээр үүсэж болох хамгийн гоё хөдөлгөөнүүдийг та бүхэнд хуваалцъя. За өнгөрсөн 7 хоногийн байдлаар бол Gold дээр манай forecast-аар нэг 500 орчим пипний хөдөлгөөн л одоо ганцхан Gold дээр бол явж өнгөрсөн байна. За тэгээд бусад одоо пэрүүдийг нэмэх юм бол ойролцоогоор 1000 орчим пипний хөдөлгөөн бол гарч ирсэн гэдэг ийм тооцоо бол гарч ирж байна. Тодорхой хэмжээнд унаад ороод ирвэл өсөх үед нь pullback дээр нь дахиж орё гэдэг ийм нөхцөлийг харж болно. За Gold юм. За өнгөрсөн 7 хоногт бол ер нь эндээс нэг buy ярилж нээсэн байсан. Гэхдээ дахиад нэг орж ирэх юм бол эргээд өсөх үед нь дахиад pullback дээр нь орё гэдэг ийм нөхцөл байдлыг харуулж ирсэн. За тэгэхээр энэ 7 хоногт гэх юм бол яг тэрхүү нөхцөл байдал маань яг үүсэд явж байгаа. За тэгээд цаашаа ч гэсэн дахиад ер нь бол арилжаа бүр дэше 3450 хүртэл бол swing арилжааг харж болохоор байгаа. За эндээс ийшээ хооронд хүртэл нэг 1200 орчим бол нэг PP одоо өсөлт бол одоо хүлээж ажиглаж байна. За тэгэхээр арилжаанд бол угаасаа хэрвээ унаад ороод ирвэл эргээд өсөх үед нь дахиад pullback хүлээж байгаа дахиад орох юм боломжийг харж ирсэн. За одоо дахиад алтан дээр хэрвээ pullback орж ирэх юм бол дахиад арилжаа орно. Дахиад pullback орж ирэх юм бол дахиад орно гэдэг ийм арилжааны төлөвлөгөөнүүд бол байгаа. За тэгэхээр та хэд маань ер нь бол алтыг бол дээшээ харвал илүү одоо ашигтай болов гэдгийг бол хэлмээр байна. За өмнөх одоо бичлэгээр бол яагаад тэгж харж байгааг бол тайлбарласан байгаа. За тэгэхээр Gold тийм байна. За мөнгөний хувьд гэх юм бол бас дээшээ байгаа. За дээшээ ер нь бол дахиад нэг тодорхой хэмжээнд өссөнийхөө дараа дахиж нэг бууж ирээд дахиад нэг өсөх ийм том зургийн дүгнэлт бол байгаа. Гэхдээ тухайн нөхцөл төр одоо ингээд өсөж орж ирэх хэсэг бол дахиад нэг яг буцаад энгийн pullback хийгээд өсөж орж ирэх хэсгийг нь бол нэлээд сайн ажиглаж байгаад тухайн үед нь яг маркет дээр яг ямар нөхцөл одоо харуулж ин тэндээс нь арилжаанд орвол илүү боломжтой. За эндээс бол хэрвээ ингээд ороод ирэх юм бол дээшээ нэг дахиад нэг ойролцоогоор нэг 2000 орчим 1000 орчим пипний бол ашигтай бол арилжааг бол бас хийж юм болох хандлага бол байна гэсэн үг. За тэгэхээр Gold, за Silver, за одоо Euro USD дээр за Euro USD-ийн хувьд гэх юм бол өнгөрсөн 7 хоногт бас хэлжсэн. За энд ингээ нэг ийм ABC гэсэн ийм correction байгаа. За тэгээд дахиад нэг импульс ороод ирсэн. Одоо ингээ correction явцсан байна. Дараачийн импульс гарч ирээд ер нь 19 за 1.20 руу ер нь бол тэмүүлэх боломжтой. За тэгэхээр одоо цаашаа ер нь бол долларын индекс ер нь бол дахиад доошо унах боломжтой учраас дахиад нэг ийм pullback хүлээж байгаа дахиад нэг ийм арилжааны оролт хийх бас боломжтой ийм арилжааны нөхцөл бол харагдаж байна. За тэгэхээр Euro USD-ийн хувьд бол одоо дараа 7 хоногт бол дээшээ нэг дахиад нэг 130 орчим пипний хөдөлгөөн бол байх боломжтой байна. За Pound USD-ийн хувьд бол мөн адилхан яг л ийм дүр зураг байгаа. За өмнөх 7 хоногудад бол ийм удаан одоо correction хийсэн те энэ дээр бол ингээд нэг 1 2 3 буюу A B C гэдэг ийм хөдөлгөөн хийсэн байгаа. Гэхдээ үндсэн яг тренд бол up тренд байгаа. За тэгээд энэ up трендээ бол цаашаа ингээд үргэлжлүүлээд ер нь бол pound 1 харьцан 40 руу бол ер нь явах боломжтой. За тэгээд мэдээж энэ арилжаанд бол орохдоо бол дахиад pullback хүлээж байгаад арилжаанд оролцоод pullback гарч ирэх үед нь дахиад арилжаанд оролцоод за тэгээ мэдээж яг 39 руу ороод эхлэх юм бол бүр дахиад нэлээд том pullback хүлээж байгаа дахиж ийм арилжаанд орох бол ийм нөхцөлийг бол хүлээж болно. За daily цагаараа бол бүр дээшээ паундууд ер нь бол маш хүчтэй өсөлтийг бол дахиад хийх боломжтой байгаа. Тэгээд 40 гэдэг нь бол тодорхой хэмжээнд ийшээ явах боломжийг бол харуулж байгаа гэсэн үг. Окей. За ийм байна pound USD. За Австрали доллар USD дээр харах юм бол бас л яг адилхан USD маань ер нь сулраад эхэлж байгаа. Гэтэ шууд эндээс бол орох нь бол ер нь зохимжгүй. Тодорхой хэмжээнд нэг 50 муу 60 орчим хувийн pullback хүлээж агаад дахиад орох энэ нөхцлүүдийг харсан нь илүү үлзийтэй зөвөө гэсэн үг юм байгаа шүү. Окей. За AUD USD дээр нэг юм байна. За fundamental талаас бол ер нь бол маш олон нөхцлүүдийг бол гаргаж ирж магадгүй дараа 7 хоногт бас мэдээнүүд байж магадгүй. Тэгэхээр тэр болтол нь ер нь бол pullback-ууд дахиад явж байгаад дараачийн импульс гарч ирэх юм боломжтой гэдгийг бол бас урьдчилан хэлж сануулмаар байна. Окей. За Шинзланд доллар USD-ийн хувьд гэх юм бол за өнгөрсөн 7 хоногт манай Discord сервер дээр бол яг энэ арилжааг бол хийсэн байгаа. Тэгээд манай Discord сервер дээр бол
маш гой хичээлүүд, маш гоё одоо арилжааны сигнал боломжууд те ID-нууд хуваалцагдаж байгаа. Тэгээ мэдээж сэтгэл зүй болон арилжааны шинжилгээд гээд ингээ бүрэн хөтөлбөрүүд нөхцлүүд ингээд байгаа учраас таад маань бол маш их үнцнийг авна гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд энэ ariljac.com гэдэг манай вебсайтаар зочлоод энэ арилжааны сигнал тэгээд сургалтын серверт нэгдэх зааврууд болно. Тэгээд мэдээж серверт нэгдчих юм бол шууд Trader AMG гэж DM-ээр холбогдоод бичээд яаж хичээлүүдэд хандах вэ, үзэх вэ гэдгээ таад маань заавруудыг аваад бас явж болно шүү. Окей. За тэгэхээр NZD-USD-г явуулах юм бол дахиад тодорхой хэмжээнд pullback хийж агаад буцаад дахиад нэг ийм өсөлт бол байх боломжтой гэдэг энэ нөхцөлийг бол харж байгаа. За хэрвээ энэ өсөлт маань ингээд маш удаадах юм бол тодорхой хэмжээнд correction хийгээл ингээд удаадах юм бол дахиад нэг ийм уналт байгаа гэдэг энэ нөхцөлийг ажиглана. Гэхдээ ер нь бол дараа 7 хоногт бол ерөнхийдөө бол өсөлтийн нөхцөл бол байгаа гэдэгт бол нэг 60 орчим хувьтай магадлал өндөртэй байгаа. Доллар сулрах тусам. Окей. За тийм байна. За тэгээд USD/GBP-ийн хувьд бол бас дахиад доошоо байх ийм нөхцлүүд бол байгаа. За USD/GBP дээр бол ингээд үндсэн тренд бол дээрээс доошоо ийм импульс байгаа. Тэгээд нэг ABC гэдэг ийм нөхцөл маань яваад дууссан нөхцөлийг бол ажилуулж байна. Тэгэхээр нэг импульс correction, дахиад импульс correction, импульс correction, импульс гэдэг ер нь доллар бол цаашдаа бол дахиад нэлээд сулрах юм нөхцөл бол үндэс нөхцөл бол тавигдсан. Тэгээ доллар сулрна гэдэг бол Америкийн зах зээл дээр бол доллар хямдхан болох тусам гадаадаас ер нь бол долларыг улам худалдаж авах нөхцлүүд болно. За тэгээ доллар бүр хямдрах тусам дахиад эдийн засаг илүү эрчимжихтэй худалдаа авалтууд нэмэгдэх юм боломжууд бол нэмэгдэнэ гэдэг ийм үндслэлийг бол тавьж байна. За тэгээд USD Швейцар франк дээр гэх юм бол USD Швейцар франкийн хувьд гэх юм бол USD Швейцар франк маань тодорхой хэмжээний импульс хийсэн харагдаж байгаа. Яг энэ дээр ингээд ерөөхдөө тодроод ингээд нэлээд удаан болвол ийм нөхцөл, ийм correction нөхцөл дотроо болвол байх ийм хандлагыг бол харуулж байгаа. За тэгэхээр USD Швейцар франк дээр бол тэмч айхтар арилжааны нөхцлүүдийг бол бас ярих цаг нь арай болоогүй бололтой гэж үзэж байна. Гэхдээ мэдээж доллар бол нэлээд хүчтэй уналттай юм чи хэрвээ импульс одоо ороод ирсэн дахиад correction ороод ирэх юм бол дахиад импульс тэгээд тодорхой хэмжээнд дахиад correction хийгээд дахиад ер нь дахиад нэг ёроол хийх бас боломжтой гэдэг ийм бас нөхцөл байгаа гэдэг таад маань бас анхааралтай ажиллаж байгаасаа гэж хүсэж байна. За тэгээ USD CAD. За USD CAD-ийн хувьд гэх юм бол том зургаараа эн чинь бүр нэлээд ийм том импульс явж байгаа шүү дээ. Тэ? Нэлээд том импульс байгаа. Тэгэхээр энэ импульс маань ер нь бол нэг тодорхой хэмжээнд correction хийгээд бол дуусчлаа. Дахиад нэг pullback хийж жагаад импульс бол нэлээд хүчтэй явж эхлэх ийм нөхцөл бол бас ажиглагдаад эхэлсэн байгаа. Тэгэхээр импульс хийсэд энэ доод 134 орчим хүртэл нэг 400 орчим пипний хөдөлгөөн бол ажиглагдаж байгаа гэсэн үг. Окей. За тэгээд биткойн. За биткойны хувьд гэх юм бол энэ маань ер нь бол нэлээд сайн өссөн. Тэгэхээр одоо индикатор дээр харах юм бол бас ингээд divergence-ууд маш их ингээд явагдаж байгаа. Одоо шинэ орой хийх болгонд ингээд хүч нь ингээд саараал яваад байгаа. Ер нь бол нэг юм reversal хийж эхлэх ер нь нөхцлүүдээс бас ажиглагдаад эхэлсэн. Тэгэхээр 4 цагаар оруулаад харах юм бол нэг тодорхой нэг ийм correction бол ингээд хийгээд энэ хавцаа нэг за 12500 орчим руу орох юм бол дахиад нэг өсөлтийн арилжаанд нэг ийм арилжаа хийж үзье. За тэгээд 120,000 орчмоос харж агаад хэрвээ импульс ороод эхлэх юм бол дахиад correction харж агаад яг энэ correction дээр дахиад доошоо нэг 108 110 орчим хүртэл бол дахиад ийм уналтын арилжаандас орох боломжтой гэдэг ийм саналыг бол тавьж байна. Окей. За тэгэхээр юм байна. Үлдсэн бүх энэ арилжааны шинжилгээнүүдийг манайх одоо Discord group дээрээ сервер дээрээ ингэж оруулж байгаа. За тэгээ Euro AUD CAD тэгээ Pound GPI тэ бусад энэ minor болон exotic pair-уудыг бол манайх зөвхөн Discord сервертэй хуваалцж байгаа. Тэгээд ariljac.com
веб хуудасаар нэвтрэн орж өөрийн арилжааны их сургуультай та суралцж за яг тусгай хөтөлбөрийн дагуу маш цэгцтэй мэдлгүүдийг аваад тэгээд тэндээсээ хэдүүлээ хамтдаа арилжаанд оролцоод ийм хөгжөд явах боломжийг бол санал болгож байна. За тэгээд дараа 7 хоногийн арилжаа даваарт нь амжилт хүсье.